Зараа сайн байцгаана уу? Дөвшөөгийн подкаст эхэлж байна. Дөвшөөгийн подкаст өмнө цацаага одоо Америкт явж авах хугацаанд бид хоёр танилцаад тэгээд тэнд подкаст хийсэн байдгийн. Аа тэгээд өмнөх подкастн дээр хэлж байсан бид хоёр ингээд цувралаар подкаст хүргэнэ гэж. Аа тэгээд бид хоёр ярилцаад ерөнхийдөө бол ирээдүйд бидний юу хүлээж ийн гэдэг одоо тийм утга агуулгатай тухайн салбарт ч юм уу энэ дээр сэдв авч бид нар ярилцъя гэж бодоод байгаа юм л да. Тэгээ ярилцаж тохиролцсон байгаа. Учир нь юу вэ гэх юм бол за яг цаг хугацааныхаа хувьд бол Монголын локейшн нь бол Америкийн ирээдүй байгаад байгаа. Одоо жишээ нь энд 5 дахь өдөр дуусчихад Америкт 5 дахь өдөр эхэлж яах жишээ нь. Цаг хугацааны хувьд. Техник технологи, бизнесийн салбар, боловсролын салбар, энэ бүх салбаруудаар яг манай Монголыг бодох юм бол Америк бол яа харахгүй бидний ирээдүй болж хувраад байгаа. Тэгэхээр яг тэнд нь амьдарч байгаа хүн одоо энэ салбар салбраар ирээдүйд бидний одоо яг энэ ирчээрээ манай Монгол улс хөгжлийн замаараа явах юм бол ирээдүйд бидний юу хүлээж байгаа вэ гэдэг талаар нь цацаатайгаа ярилцъя гэж бодоод байгаа юм аа. За тэгээ цацаа маань Америкийн нэгдсэн улсын Калифорни мужийн за тэгээд Лос Анжелес хотоос одоо яг энэ цаг мөчид та бидэнтэй холбогдоод байна. За энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. Тэгэхээр яг одоо подкаст сонсож байгаа залуучуудаа үзэж байгаа бүх хүмүүстээ бүгдэнд нь энэ одоо яг үзэх мөчийн мэндийг хүргье. Тэгээд танаа гэр бүл тас баяр хүргэе. Би саяхан нөгөө нэг бороо гэдэг өнийхэн клипийг үзсэн. Тэгээд бүр хамгийн дуртай үзэх дуртай клип үзэн сонсох дуртай дууны нэг болсон байгаа. Тэстэ гоё харагдчихлээ. За тэгээ гинжи ММ нөгөө хатагтай М2-ийнхаа өмнөөс баярлаа гэж хэлээ да. Тий. Тэ нөгөө тий клипэнд та хоёр тоглосон болохоор ч тэр үе яг нэг юм гоё сэтгэлд ойр. Тэгээ бүр ингээд нэг юм гоё дулаахан юу юм ярив бэ тэр бүр илүү их нөгөө дурлж сонсох шалтгаан болсон шин. Оо за баярлалаа. Я ямар ч мундаг дүлгөө маань бүр зүгээр мэрэгшлиж үжигчнээ илүү аргуулж таримжиж үжигчнээ. Өөрөө олоод угаасаа тэний удаад яг өөрөө ингээд мэрэгшлиж үжигчээ учраас тэндээр бол ямар ч асуудал байгаагүй байхаар би яг нөгөө нэг за дүлгөө яадаг бол хавсан ч юм амар мундаг жижигчээ. Йоо дүлгөөний тоглолт бас намайг бас чирчих гээ лээ шүү бас тэгээд. За юу ч гэсэн хоёлыг үндсэн сэдв рүү орохос юм наагурчээ сонь сайхан юу болж юм те юу нэг амьдрал ямар байна тэр талаар мэдээл сонсаад хоёлоо үндсэн сэдв рүү орё гэж бодож байна. За тийм. За яг одоогийн байдлаар бол Америкийн одоо 50 мужийн хувьд яг мууч болго өөрийн гэсэн амбан захирагчтай тэгээ захирагч болгоно өөрсдийнхөө одоо хууль тогтоомжийг гаргахаар мууч болгонд өөр өөр нөгөө юу яга яддаг л та тэр нөгөө юугаа дагаад хуйлаа дагаад явдаг. Тэгэхээр яг жишээлбэл одоо яг энэ коронавирусээс үүссэн нөхцөл байдал дээрээс нь одоо айс өмнө үүсгэлээр ялгуурлах гэдэг тэрний эсрэг одоо иргэний бослогоос гараад байгаа. Тэгэхээр яг энэ зүйлсүүд дээр болохоор тухайн мужуудын захирагчид яаж арга хэмжээ авч байгаагаас шалтгаалаад бүгд ерөөхдөө өөр байгаа. Жишээлбэл одоо Флорида мужийн мужууд бол одоо бүх цагдаагийн албан хаагчид өөрсдийнхөө одоо өөр нэг энэ одоо албан хаагч нь буруутаа үйлдэлээс болж ийм нөхцөл байдал үүснээс уучлалт хүсээд бүгд өвдөг дээрээ сөхөр суугаад хүмүүсээс ард иргэдээс тий уучлалт гуйж яхад за бусад мужуудынх нь хувьд бол огт тийм одоо жин Вашингтон ч юм уу тий огтос тийм одоо уучлалт гуйхгүй харин ч эсэргээр нь нөгөө цэрэг цагдаагийн хүч ингэж үзүүлж маш олноор нь олон мянган цагдаа цэргийн хүчийг ашиглаж энэ бослогыг дарамж гэдэг юм өсөлтөлд тийм хүзүүс бол болсон. Гэтэ харцсангүй одоо бол яг тэр нэг өмийн сам үсгээд байсан үе бодвол амар сайхан тайван буцаад энгийн болсон байгаа. Тэгээ яг юуны хувьд болохоор өвчлөлийн хувьд яг саяханаас 6 сараас эхлээд баг багаар ингээд нөгөө шатгаарлан юугаа багсгсан нөгөө юу гэвэл карантина тавьсан байхгүй юу. Тэгээд тавьж хилж байгаа гэх юм уу эхнээс нь тэгсэн чинь эргээгээд өвчлийн тоо бүр асар хурдтай өсөж байгаа өдрүүдэд. Тэгээд тийм учраас одоо жишээ нь саяхан өвчтөр гэхэд
Disneyland чи одоо бүтэн том одоо баг village юм хотхон гэж хот гэж яддаг. Тэгээд Disneyland жишээлбэл энэ California мужид 44 нэг гэж байгаад тэгээд нэхээ болоод үргэлжлүүлэн энэ карантины хугацааг үргэлжлүүлэхээр юм мэдгдэл жишээ хийсэн байсан. Тэгээд ер нь бол яг хуу буцаад карантин хаадах бас магадлалтай тийм байна. За ерөнхийдөө хүмүүсээс хаа махгүй л ах шүү дээ. За та нар мэн тэгээд бас болгоомжтой байгаараа тий. Тэгээ бас ингээд юмыг яаж мэдэх үү? Тий. Болгоомж бол хизээд илүүтэхгүй. Тэгэхээр бас ингээд бусдынхаа дагаад орчиндөө нөлөөлөл давтаа тий. Сонор сэрэмжээ алдваа гэдгийг бол хэлмээрээ нийт Америкт байгаа монголчуудаа тий. За өнөөдөр хоёулаа ирээдүйд бидний юу хүлээж байгаа вэ гэдэг сэдвийнхаа энэ хүрээн дотроо техник технологийн салбарыг барьж авч ярилцъя гэж тохирсон байгаа тий. Зөв биш үү? Тий. Зөв зөв. Техник технологи маань бидний амьдралд хэрхэн одоо хүмүүсийн одоо юу гэдэг хоорондын харилцаанд хэрхэн нөлөөлж байгаа бас боловсролын салбар дээр нөлөөлөл үзүүлж байгаа талаас нь хөнгөн зохос дурдаад бол тээ. За. За тэгэд шууд хамгийн ихний одоо бүр ингээд хамгийн ихэнд сонсож байгаа улсуудад бүр ингээд анхааруулах зүйлсээс нь эхэлж ярих гэж би бодчих тээ. Ахаа. Тий, одоо яг бүр энэ дээр л анхаараараа манайхаа энэ л юу нэг хэцүү юм бэ шүү. Энэ л юу амьдрал юу нэг маш чухал юм бэ шүү гэдгээс эхлэе гэж бодчих. За сүүлийн үед болохоор яг ингээд миний нүдэж харж хичээлүүдээс үзэж байгаа дээрэс нь яг бодит амьдрал дээр болж байгаа энэ бүх зүйлсүүдээс нь тэгээ суралцаад явж явах үед хамгийн их одоо анхаарал юм татаад байгаа зүйл юу вэ гэхээр яг энэ техникийн хөгжил асар хурдтай хөгжиж байгаа 21-р зуун маань одоо яг хитрхи хурдан байгаа учраас яг үүнээс үүссэн боловсролт ялангуяа одоо цохилт үзүүлж байгаа зүйл нь юу гэхээр useless class буюу одоо ямар нэгэн нэг ашиггүй хэрэгцээгүй юм ангиуд маш ихээр их сургуулиудад байна. Дээрэс нь одоо ер нь ол ингээд нэг useless people буюу бас ямар ч ашиггүй хэрэггүй юм хүмүүсийн одоо ажилчдын тоо их нэмэгдэж байгаа тийм анги давхраг. Тэгэхээр нөгөө одоо бид нар өөрсдийнхөө дүүнэр өөрсдийнхөө хүүхдүүд бид нар өөрснөөсөө сураад их сургуультаа сураад мэрэгчлээ эзэмшээ тэрнийхээ дагуу ажиллаа явж байгаа ч гэсэн шинээр суралцж байгаа. За эсвэл яг одоо залуу хүн залуучууд биднэрийн хувьд ч гэсэн бас суралцаад л явж байгаа шүү дээ. Тэгээд дахиад нэмээд бас их сургуулиудад сураад явж байгаа ч залуучууд маш их байгаа. Тэгэхээр яг энэ хэрэгцээ шаардлагагүй ангиудад суралцаад өчнөө олон жил төлбөр мөнгө цаг хугацаа бүх юмаа зарцуулаад сураад дуусны дараа энэ одоо төгсөн сургууль анги тэр мэрэгчлэн ямар ч хэрэгцээгүй болж хувирж байгаа учраас яг одоо байгаа энэ боловсролын салбарт ихтэй сургуулиуд, дунд сургууль, за зүгээр дунд 10 жилийн дунд сургуульд ч гэсэн тий цэцэрлэгт ч гэсэн энэ орж байгаа бүх зүйлсүүд маань цааштай хэрэгтэй байх уу гэдэг дээр амар сайн анхаарах хэрэгтэй болж байгаа байхгүй юу. Жишээлх юм бол одоо хил судлал чиглэлээр сурж байгаа оюутнуудын хувьд одоо ингээ яг өөрсөнд нь тулгарсан асуудлаа маш их ярьж байгааг сонсч ийн л та би. Тэгэнгүүт одоо олон орны хэл судлаад ингээд хэлэн дээр орчуулагч яг мэрэгжлийн одоо тийм хүмүүс болж гарч ирэх ёстой болоо сурж идэг. Ингээ төгсөх курст орж итэл энэ нь одоо түн удахгүй ерөөсөө л ойрын 5-10 жилийн дараа энэ ямар хэрэгцээгүй мэрэгжил болж байгаа байхгүй юу? Ягаад гэхээр одоо энэ техник технологийн энэ жишээ компьютер зэрэг алгоритм дээр бол одоо нөгөө дэлхийн хил орнууд хил усыг илүү одоо хүн орчуулахаас илүү сайн бүр хэд дахин илүү маш сайн одоо орчуулах юм чадвартай болж байгаа. Тийм учраас энэ нөгөө ийм жижигхэн жишээ ах юм бол саяных тий. Тэгээд цаашаага өөр өчнөө олон мэрэгчлүүд бол авчиж байгаа юм. Наа чи өстө үнэхээр бас чухал шүү тий. Тийм үнэхээр чухал. Тэгээд яг ялангуяа одоо ингээ ойрын 10-20 жилийн дараа гэхэд тэгээ ямар ч хэрэгцээгүй хүмүүс их болж байгаа гэдэг дээрээс нь яг энэ техник технологи хөгжснөөр хүмүүсийн маш олон одоо энэ нөгөө чадваруудыг устгаж байгаа муу талтай. Нөгөө зүрэг талаас нь харах юм бол мэдээж хэрэг нөгөө сайн тал бол маш олон байгаа шүү дээ. Тэр бид нарт ирж байгаа олон давуу талууд байгаа.
Гэхдээ нөгөө сөрөг талаас нь муу талыг нь хэрвээ олж харъя гэх юм бол хит их техник хөгжснөөс болоод одоо үе төрж байгаа хүүхдүүд маш олон давуу талтайгаар өсч торонж байгаа гэдээ дандаа сайн талыг бид нэг харж ярилцж байгаа шүү дээ хоорондоо. Тэгээд сайн талыг харахаар их олон байгаа боловч нөгөө талаараа ямар ч чадваргүй хүмүүсийг айгүй одоо улам ихээр нэмэгдүүлж байгаа гэсэн үг байхгүй юу? Бүх зүйлийг энэ өмнөөс нь энэ техникүүд амарчлаад бүх зүйл автомат болж байгаа учраас хүмүүс одоо жишээ нь бид нар бидний өмнө өвөө эмээ те бидний дээдл аав ээж өвөгтэйсэн маань болвол юу гэдгийг бүх зүйлийг өөрснийхөө ухаанаар тархиараа бодож сэтгээд тэрийг гар хөдлөөрөө хийгээд ингээ байнгын юм одоо өөрийнхөө тархийг ажилуулдаг бие ажилуулдаг байсан бол одоо бүх зүйл автоматчж байгаа учраас тэрэн дээр тархи гэж их ажиллахаа болцсон тархиа их ажилуулхаа болцсон дээрээс бие ч гэсэн ингээ физик хөдөлгөөс ажиллахаа болцсон ингээд аямар багассан өмнөх үеэс тийм учраас нөгөө нэг сүүлийн жилүүдийн энэ хүмүүсийн тархалт энэ ерөөсөө бүх зүйлийг нөлөөлж байгаа юм л да. Тэгээ нөгөө ирээдүйд юм чадваргүй яг олон одоо жишээ нь бодгоор чи бидний ингээд ээж аав эмээ чим бол чадахгүй зүйл гэж баг байхгүй бүхэл зүйлийг хийчдэг тий. Тэгэл яаж игээл сэтгэл маш хурдан сэтгэл өөрснөө гар хүлээ хөдөлгөөл ер нь дорн шийдлийг нь олчдаг гэсэн бол өнөөдөр ихэнх зүйлээ ингээд энэ техник гэдэг зүйлд найдаад угаасаа л яг тэр зүйлтэй хамт өсч торонж байгаа төрсэн цагаас эхлээд ухаан орсон цагаас нь эхлээл технологийн дэвшилт хажууд нь байж байгаа учраас угаасаа л тийм зүйл байх ёстой л гэж өсч байгаа одооний хүүхдүүд. Тийм болохоор яг нөгөө тэрнээс үүдээд ийм бүх зүйл нэг бэлэмжлээд ямар ч нөгөө сэтгэн бодох болон хийж бүтээх тэр чадвар уур чадрууд нь алга болж байгаа гэх юм уу. Маш багссан. Тэр их аюултайсан мэдээд байгаа юм. Би тэгэж харддаг байхгүй. Одоо энэ Европын байгаа энэ орчин нөхцөл те. За энэ техникийн хүмүүсийнх нь хэрглэж байгаа байдал. За тэгээ Америк мөн ялгаагүй энэ байдал ерөөсөө л өсрөл нэг 5-10 жилийн дараа гэхэд Монголын хөрсөн дээр буугаад ирчин. Ингээд Монголын хөрсөн дээр айл хэдийн ингийн үзэгдэл болоод ирчин. А тэгэхээр би хайштай ийм болцоо байгаа тэнд Европтч тер Монголд юунтч тэр Америктч тэр амьдарч байгаа монголчуудаасаа энэ нь бид нар бэлдээ сэтгэл зүйн талаасаа хамгийн том юм сэтгэл зүйн талаасаа дээрэс нь энэ техник технологи бидний амьдралд ороод ирэхэд бид үр хөвгтөө яаж бэлдсэн байх ёстой өөрсдийгөө яаж бэлдсэн байх ёстой те гэр бүлийнхэн цаашдынхын ирээдүйн төлөвлөхөө манай гэр бүлийн технологи энэ мэрэгжилд би хэрхэн яаж зохицож ажилласан байх ёстой энэ дээр бид нар л өөрсдөө одоо наача амьдэрж байгаа одоо чи болон бусад хамаатан садан найз нөхдөөсөө нэлээд сайн мэдээлэл авч өөрийгөө боловсруулж энд бэлдэх ёстой юм шиг санагдаад байна. Тэрнээс биш Америкийн амьдрал бидний ингээд мөрөөдлийн ч юм уу эсвэл 50 60 жилийн дараа гэж бодож юусоо болохгүй юм бэл. Чигэл төд бодлого нь хүрээд ирнэ. Энэ ерөөсөө нөгөө нэг одоо өмнө нь байсан тэр цаг хугацааны тэр одоо хурдтайгаар адилхан биш. Сүүлийн жилүүдэд энэ хурдал маш их хурдтай байгааг олон зүйлсээс юм залуучууд маань харж байгаа хэрэг. Тийм болохоор яг сая өөрийнхөө хийсэн тэр хурд болвол юун дараагийн 30 40 жил 50 жил биш байхгүй юу? Ерөөсөө 5 жилийн дотор байх магадлалтай. Тийм болохоор яг үнэн бид нар одоо төд удахгүй бидэнд ирж байгаа энэ зүйлсүүдэд одооноос эхлэж бэлдэх хэрэгтэй юм шиг яг л одоо бэлдэх ёстой. Бэлдэх юм шигч биш. Гэхдээ яг одоо яг энэ дээр бол би бас бодож ирсэн юм л да. Бид нар одоо яг чухал гэсэн зүйлсүүдэд дандаа ингээд одоо өдөр дуусах өдөр гэж өгдөн шүү дээ. Тэгээ одоо жишээлбэл юу гэдэг бичиг баримтн дээр ч юм уу, сургууль дээр ч юм уу тэг ингээд яг заавал одоо өнөөдөр энэ сарын цүүл одоо 6 сарын 27-ны өдөр гэхдээ л заавал энэ сүүлийн шалгалтын цааса тэпрэ эсвэл заавал бичиж явуулах хэрэгтэй. Тэгээгүй бол чи 0 оноо авах гэдэг юм уу, сургууль дээр жишээ авах уу тийм байдаг шүү дээ. Тэгэхэд бид нар ингээд бүх зүйл ингээд чухал гэсэн бүх зүйлсүүд маань дуусах өдөртөө хугацаанд дуусах өдөртөө байдаг байтал бид нар яг өөрснийхөө амьдралд яг үнэхээр яг хамгийн чухал одоо гэр бүл одоо найз нөхөд өөр бусад юу гэдгийг хамгийн нандин гэсэн зүйлтэй өрөөсөө юм дуусах өдөр цаг гэдэг зүйл байдгүй юм шиг
өөрснийхөө мөрөөдөл чи гэдэг юм уу тий. Яг энэ зүйлс одоо энэ дотроо төлөвлөөд энэ дотроо бид нар сурах, заавал сурах хэрэгтэй. Технологийн дэвшлиг за сайн тал нь юу юм уу? Тал нь юу юм? За сайн талаас нь бид нар орч илүү их одоо өөрсөндөө ашигтай хэрэгтэй зүйлсүүдийг нь авах гээд байна да. Тэгэхээр тэрэн дээр бид нар юу илүү их сурах хэрэгтэй юм гэдгээ төлөвлөөд тэрийг яг бүр ингэ цагтаа тавих хэрэгтэй юм шиг байна. Одоо жишээлх юм бол юу гэх юм одоо сүүлийн жилүүдэд энэ virtual зүйлүүд боёо нөгөө нэг одоо зөвхөн ингэ хийсвэр зүйлийг ингэж нөгөө нэг бодит юм шигээр харах тэр зүйлс айгүй хөгжиж шүү дээ тийм. Жишээ нь MBA-ийн тоглолтыг яг хажууд нь өөрө дотор сууж байгаа юм шиг A зэрэглэлээс нь үзэх боломжтой. Тэг хідчнээ тэр бумаар нийлээ тэрийг шууд яг ингээд MBA-ийн хамгийн ихний игнэн суугаад үзэж байгаа юм шиг үзэх боломжтой юм зүйлс байна. За ингээд нас орсон өнгөрсөн хүмүүстэйгээ ч гэсэн тэр хүмүүсийн оюун бодол санаагаар нь дамжуулаад шууд одоо яг тэр хүүхдтэйгээ ээж автаагаа ч юм уу ингээд яг тэр диагор дамжуулж ингээд яг бодит юм шиг уралцаж байгаа тэр зүйлсүүд байна. Ер нь ингээд яг энэ одоо бүх зүйлсүүд чинь маш их одоо хурдтай ингээд хөгжиж юм одоо өөр юу гэдэг бид нарыг нэг бодит амьдралын энэ өдрүүдээс нэг өөр юу руу аваач чаад байна шүү дээ тийм. Тэгэхээр яг энэ бүх зүйлсүүдээ ингээд төлөвлөөд за ийм зүйлсүүдэд өөрснийгөө бэлтгэхийн тулд юу юу хэрэгтэй гэдэг дээр ингээд цаг хугацаа зоогоод тэгээд дээрэс нь мэдээж хэрэг нөгөө түрүүний саяны одоо хэлсэн тэр нөгөө нэг цаг хугацаануудаа бүх зүйл дээр чухал одоо хамгийн чухал гэж за яг энэ яг хаашаа яж ийм яг хаа гэдэг яг нөгөө амьдрал дээр ингээд бичигдсэн дуусах өдөр гэж хугацаанд дуусах өдөр гэж байхгүй учраас санаа амглан байгаад байх биш бүхэл зүйл дээрээ маш чухал ингээд өөрөө өөрөө бид нар өөрсдөө ингэж хугацаа тавих хэрэгтэй юм болов Мм. Тэгэхээр энийг сонсож байгаа тэр дундаа Монголд сонсож байгаа залуучууд хинч хамаагүй. Би одоо заавал залуучууд гэж ялгамааргүй. Хинч хамаагүй. Зүгээр л асуумаар байна тий. Ирэх 5 жилд энэ ирэх 5 жил бол энэ техникийн хөгжил ч юм уу, энэ техникийн хурд бол хэзээ ч зогсохгүй. Энэ бол ингээд цаашаа үргэлжлэл явна. Тэгэхээр энэ хурдад энэ техникийн шинжилт, энэ апдейт хийж байгаа энэ байдал та өөр бэлэн үү? Дээрээс нь таны үр хүүхэд бэлэн үү? Таны одоо байгаа орчин өөрөө бэлэн үү гэдгийг өөрөө өөрөөсөө нэг асуугаад үзээрэй. А хэрвээ бэлэн гэж үзэж байгаа бол яг юугийн та бэлэн гэж одоо тий тоочглож би бэлэн гэдэг дүнэлтэнд хүрээд байна. А хэрвээ бэлэн биш гэж бодож байгаа бол яг бид яг юунаас нь эхлэх ёстой юм гэдэг дээр бас та анализ хийгээрэй тий. Бид нар миний бодлоор бол Энэ техник технологи юу н хаашаа чиглээд байгаа юм? Техник технологи хаашаа хүрэх гээд байгаа юм? Энийг л эхний ээлжинд бид ойлгох хэрэгтэй биш үү? А энэ ойлгосон зүйлээ бид найз нөхдөд өр хүүхдүүдэд ойлгуулж ийж а бидний амьдрал цаашаа өрнөх юм шиг байна, тий? А энийг ойлгож, энийг мэдж чадсан цагт энэ өөрөө маш том бидний амьдралын одоо магадгүй таны бизнесийн магадгүй том модельч болохыг үхсэхгүй байхгүй. Аа. Тий. Одоо дөнгөж саяхан гэж цэгнгүүд одоо ингэ коронавирустэй хамаатайгаар гарч ирсэн техникийн төвшлүүд дээр би бас харж илаа л да. Тэгэнгүүт за өмнө нь бол бидний нэг гар утас одоо энэ техник ашиглаж байгаа зүйлсүүд дээр маань бид нарыг хаана юу хийж явж гин те ямар зүйлсүүд илүү их сонирхож үзтгийн за жишээлбэл одоо юу гэх юм Facebook-ээр дамжуулаад бид нэр одоо өдөр болгон болж байгаа шинэ мэдээлэл зүйлсүүд сайн муу үнэн худлаа бүх мэдээллийг ингэж цутгадаг Facebook-ээр дамжуулж байгаа. Google дээрээс бол бид нарыг үгдийн яг үнэн бай мэдээллийн үнэн бодтой зүйлсийг нь мэдэж явдаг бол Amazon дээрээс бид нарыг юу худалдаж авах уу гэдгийг контролцдаг тийм ийм байсан. Тэнгүүт одоо болоод ирэнгүүт яг энэ технологийн одоо энэ төвшил маань яваад одоо бид нар хааша явах уу хаана ажиллах уу за хаана одоо хин ямар хүнтэй суух уу гэдгийг хүртэл баг ингээд одоо тооцоолж гаргаж байгаа тийм одоо тийм одоо алгоритмууд бол яг тийм алгоритмууд одоо хийгдчих байгаа баггүй юу тэгэхээр чин тун утгагүй одоо дараагийн утгагүй ингээд энэ одоо алгоритмууд шинээр бий болоод бид нар энэ Facebook Google, Amazon гэж хаанаас юу худалдаж авах вэ, ямар мэдээлэл авах вэ, үнэн нь худлаа юу гэж шалгадаг энэ алгоритм шиг
яг нэм шинээр гарч ирж байгаа нь алгоритм дээр хаана ижилх үү, хинтээ гэрэлэх үү, ямар одоо юу зүйлсүүд хийх үү гэдэг юм уу. Бүх зүйлсийг бид нэрийг бас ингээд цаашаа ингээд юу гэх юм, нэг ясны бол контролтод явчиж байгаа байхгүй. Тэгээ яг энэ нөгөө нэг техникийн энэ аюултай одоо яг аюул талаас нь бас харах юм бол одоо хитрхи хурдцтай байгаагаас болоод бас ярим хүмүүсийн хувьд энэ хурдын гүцгүүгээр бид аль хэзээний өөрсдийн гэсэн контрол алдчихсан, яг mentally энэ контролыг алдчихсан. Дээрээс нь одоо жишээ нь одоо бодоод үзье, энэ дэлхийн болон өөрийнхөө бид улс орны санхүү эдийн засгийн тооцоолол гэдэг зүйлийг мэдлэг хэр байдаг вэ? Мэдхгүй шүү дээ, ер нь бол бараг л ойлгохгүй. Тэгэхээр энэ нөгөө дандаа компьютероор хийгдэж байгаа баахан тоо баримт ингээл юмнууд байнгут чинь. Тэгэхээр нөгөө бид нар аль хэзээний нөгөө нэг контролыг алдчихсан байгаа даахгүй. Тэгээ яг Монголын нөхцөлд ингээл додоод үзэнгүүд Монгол маань бол яг хөдөө орон нутагт бол арай нөгөө хурд их багтай. Одоо юу гэдгийг хүн болгон шууд яг мо тайн Улаанбаатарт байгаа шиг, дээрэс нь энэ Америкт байгаа шиг шууд мэдээллүүдтэй авах нь бас хүн бүр бас авч чадахгүй байгаа болов уу гэж би бодож байна. Гэхдээ зүгээр миний бодол бас яг 100% бас ихтгэлтэй биш байна л да. Өөрөө бодолтой ингээд төсөөлөө бодохоор одоо хөдөө мал дээр байгаа хүмүүс жишээ нь бүгдээрээ яг ингээд Улаанбаатарт байгаа хүмүүстээ яг адилхан байгаа юу, Улаанбаатарт байгаа хүмүүстээ яг адилхан сургуульд яваад мэдээлэл авч чадж байгаа юу гэхээр бас өрөөсгөл те. Магадгүй боломжгүй байж магадгүй. Хэрвээ тийм болвол бид нар энэ дээр одоо яг энэ боловсролын системээрээ дамжуулч одоо энэ өөрчлөлт хийхгүй бол ялангуяа одоо энэ сая сонгуул олоод өнгөрлөө тэгэнгүүт энэ сонгуульд уг нь бол гарч байгаа хүмүүсийг бид энэ талаас нь илүү ихсэ харах хэрэгтэй байхгүй. Ирээдүйд биднэрийн боловсрол, ирээдүйд биднэрийн үр хүүхэд дүүнэрч те одоо байгаа энэ өсвөр насны хүүхдүүдэд ирээдүйд бид нарт юу хийж өгч чадах юм бэ? Энэ хэрэгцээгүй useless гэж яриад байгаа нь хэрэгцээгүй ангиуд, энэ хэрэгцээгүй баахан ажлын байрч байхгүй баахан энэ олон хүмүүс ирээдүйд улам олон болно. Энэ олон хүмүүсийн өмнө юу хийж чадах юм бэ? Яг тэр зүйлсүүдийн гаргалгааг нь мэдж байгаа, тэр зүйлсийн төлөө санаа зовж байгаа хүн тэрэн дотор байгаа юу те? Яг зүгээр л өнөө маргааш хараад бид нарын өнөөдрийг болохгүй байгаа проблем дээр тоглолт хийгээд худлаа сайхан шигэн дээр нь сургуулж байгаа гардаг хүмүүс биш. Цаашдын дараагийн бидний одоо төвшний энэ технологийн төвшөлтөд уялдаж ажиллах боломжтой тийм энэнтэй аль хэдийн адилхан мөр зэрэгцээ алхаж чадж байгаа тийм хүмүүсийг л гарахгүй бол энэний тухай ямар ч ойлголт байхгүй байгаа хүмүүс гараад энэ хэрэгцээгүй ангиудын тухай боловсрал ямар аюул нүүрлцэн байгаа тухай мэдхгүй мэдрэмж мэдлэг байхгүй. А цаашлаад энэ технологиос үүсэж байгаа олон ажилгүй тал ажиллахгүй хүмүүсийн талаар ямар ч гаргалгаа байхгүй усд гаргаад бид нар амар өөрснөө хохирж үлдэх байхгүй юу? Наа чи маш чухал шүү. Тэ. Би бас яг чамтай санал нэг үйдхийн. Бид нар 76 хүнийг сонгож тэ гаргач энийгээ гоё хуваачхал ёстой юм шиг надад санагтаад байхгүй. Мэдээж тэр дотор бол хууль эрх зүйн талаасаа одоо чи хууль батлах дээд байгууллага учраас яг энэ 60% нь тийм байгаад 40% нь яг чиний хэлснээр яг бидний энэ яриад байгаа сэтвийн дагуу энэ зүйлийг ойлгодог, ойлголттой, мэдрэмжтэй, мэдлэгтэй улсууд нь байвал энэ улс их орон цаашаага тийх ажиллаа төлөвлөлчихсөн тэрийгэ хийх гэж зорж явж байгаа хүмүүс гарах юм бол илүү одоо бид нарын юм илүү бидний бидэнд ашигтай байхгүй гэхтэй гэх юм уу. Тэгээ саяг нөгөө түрүү нөгөө тийм түрүү нөгөө коронавирус дээр ярьсан зүйлс дээрээс яг нөгөө хэлчихсэн зүйлээ орхигдуулсан байна. Тэрний үйсэн гэхээр солонгос жишээлбэл нөгөө одоо хүмүүсээ өвдцөн явж байгаа хүмүүсийг ингээд нөгөө контролдох ер нь өвчлөх магадaltaа нөгөө хэвэн байна уугүй байна уу гэдгийг контролдох үүднээс юм нөгөө бугуурч гарын бугуурч хийгээд хүмүүстэй ард иргэдтэй хэрэглүүлсэн 4 сарын 7-ны өдөр санагдчихээн KBS гэдэг дэлхийн даяар радио телевиз солонгосын телевиз радио байдаг. Ер нь энэ Америкийн ч гэсэн том том телевиз бүгд л мэдээлэл мэдээнийг нь гаргасан. KBS нэлийн шуугуулсан. Тийм KBS. Тэр яасан гэхээр одоо яг энэ тэр тухайн одоо бугуйчаар дамжуулаад хүмүүсийг бүр илүү нарийн контролд чиглэж байгаа байхгүй юу?
Тэгэхээр яг одоо өмнө нь бас бид нарыг гар утсан дээр ойр зургийн ингээд зүйлсүүдийн маань контролдоод бид нарыг бас тэр зүйлс дээр илүү одоо бид нарын бодол санаа хакерждах тий одоо нэвтрүүлж бас санал болгох юм зүйлсүүд бид нарын сошиал дээр жишээ нь юу байсан бол одоо болохоор бид нарыг яг тэр технологийн дэвшил маань аль хэмжээнд хүрсэн байгаа вэ гэдэг нь зөвхөн захын нэг жижиг жишээг нь харуулж байгаа байхгүй аль хэзээний одоо бид нарын биеийн дотор юу болж байна бидний биеийн температур хэр байна ямар бие маань эрүүл байна уу толгой дотор юу бодож сэтгэж байна бид нар одоо feeling гэж ярьдаг одоо нэг аз шаргалтай байна уу гунигтай байна уу ууртай уцаартай байна уу тий бүх зүйлсийг одоо контролж болох зүйлс аль хэзээний эхэлчэнгүүд энэ чинь нөгөө солонгосч хойд өмнөд солонгосгийн хоёр байгаа шүү дээ одоо одоо хоёулаа баг сая юу ачих шиг боллоо ингээд бүр тустай харилцаа холбоогүй болж альпи ясаар тэгж зарлчих шиг болсон тий саяхан тэнгууд одоо жишээлбэл юу гэх юм яг ийм нөгөө дээрээ ганц одоо яг ерөнхийлөгчөөр удирдахдаад ийм бүр дээр үеийн тийм коммунист юугаар ингэж удирдлагатай явж байгаа болвол жишээ нь тийм улсуудын хувьд бас аюултай зүйл нь бол одоо яг ард ирэг дундаа одоо жишээ нь удирдахч нь гарч ирээд үг хэлээд тэр зүйлийг хүлээж авч байгаа иргэдээс дуртай байна уу дургүй байна уу хичнээн наана ингэ инээгээд ингэ алхаад тарчсан ч гэсэн тэгэхээр тэр хүний үзий ядаж дургуй байгаа бол тэр мэдрэмжийг шууд контрол мэдэх юм боломжтой байгаа учраас энэ айгүй аюултай. Тэгээд одоо юу гэвэл тэр нөгөө шууд ингээ тэр одоо алх боломжтой одоо янз бүрийн тийм одоо хэцүү шүү дээ тэр одоо айхтар захиргаалттай ус орнууд чинь тийм. Тэгэхээр чи ер нь бол хүний эрхийг бол маш ихээр бас нөгөө эрх эрхлэх гэж яриад байдаг тэмгүүд энэ технологийн төвшил чи бас эргээгээд бидний эрхийг бас маш их зөрчих ийм боломжтой болж байгаа. Эрхийг нীলээр хязгаарлах тий? Хязгаарлах. Тийм. Аль хэзээний одоо бидний энэ биеийн дотор байгаа зүйлсийг контролтой хилчиж ийна л гэдэг чинь тун удахгүй бид нарт сонголт хүртэл хийггүй л болох байхгүй. Бидний зүгээр л тархиг аль хэзээний л контролтчих байхгүй. Өөрчлөлт чинь бидний ментал энэ нөхөр юу бодож ийн энэ аа за энэ хүнд дургуй юм байна. За жишээ аваад бодох юм бол юу гэх юм одоо бас нэг цохоод яах юм гэхдээ одоо юу гэдэг нэг Монголын нэг улс төрч байлаг би нэг улс төрчтэн дуртай за энэ хүн өста 76 гарчаасаа гэж бодож ит нөгөөд нь би дургу байлаа гэж бодсон шүү дээ тэгэнгүүт нөгөө дургу нөхөр чинь намайг миний дотор юу бодоо явж байгаа хичнээн наана инежсэн чинь цаанаа над дургу гэж эргээгээд энэ зүйлс юм гэдэг мэдчихэна гэдэг чинь ерөөсө их мэдэл маш төөхөн хүний гарт ингэ шилжих нь боломжтой бид нэр тэр олон санал мал өгөөл ингэдэг сонгол хийгээд байх чи баг цааштай юм шаардлагагүй болохоор байгаа хөөх. Аа. Ажилтны бөөнөр нь ховроглоо л ингээл. За энийг одоо сонсож байгаа хүмүүс одоо манай цацаагийн ярьж байгаа технологи айгүй хол юм шиг. За энэ одоо манай Монголын хөрсөнд эртлээ удна гэж бодож байгаа ус удах юм бол би дахиад нэг зүйлийг бодох те жишээ та бүхэнд хэлмээр санагдчихээн. Энэ ярьж байгаа зүйл зүгээр ойрхон би энийг одоо нотлие. Юу вэ гэхээр 10 жилийн өмнө манай Монголд амьдарч ирсэн 10 жилийн өмнө байсан та эргээг бодоор бэлэн мөнгө бидний амьдралд ямар их үүрэг оролттой байсан тэ бэлэн мөнгөөр бид нар аягүй их тооцоо хийдэг байсан тэ бэлэн мөнгөөр бид нар хайцдаг байсан за 5 жилийн өмнө карт тэ карт банкны карт гарч ирээд банкны карт гарч ирснээр бэлэн мөнгөний юу хэрэгцээ нэлээд багасгаад бид нар нэлээд сая карт хэрэгэлдэг байлаа Одоо эргээд ингээд ботсоч чи нөгөө картч байхгүй боллоо бэлэн мөнгө ч хэрэггүй боллоо бид нар өнөөдөр зүгээр банкны аппликейшнаар яаж гэнэ энэ бүх хэрэгцээгээ хангадаг болчлоо одоо картч авч яваадах шаардлагагүй болчихж байгаа байхгүй нөгөө бэлэн мөнгө бол цаашаа тий Тэгэхээр энэ ерөөсөө өмнө нь бол карт бид нар хэрэгэлдэг карт айгүй хэрэгтэй байсан үе чинь ерөөсөө ойрхон үсрэл 5 жилийн өмнө байсан шүү дээ тий Бэлэн мөнгө үсрээл 5 жилийн 10 жилийн өмнө бэлэн мөнгө бол бидний хэрэгцээг хангадаг маш чухал байлаа. Тэгэхээр өнөөдөр аппликейшн энэ бүгдийг оролцсон ийм ирэн үе маш ойрхон ингээл маш хурцтай ирж байгаа учраас манай өнөөдрийн цацаагийн ярьж байгаа энэ байдал болоод ерөөсөй 5 жилийн дараа ингээл бидний амьдралд хэвийн үзэгдэл болоод бид нар яа харахгүй одоо энийг хэрэглэхээс өөр энийг амьдралтаа оруулахаас өөр аргагүй байдал орох юм нөхцөл байдал ирнэ. Тэгэхээр энэ байдал та өөрөө бэлэн үү гэдгийг л
Ерөөсөө Яг бид нар гоо. бит Бүх хоёр талаас өөрийгөө тий бэлдэх хэрэгтэй тийм. бит хоёр энийг яриад байгаамаа. Тий. Энэ их чухал шүү. Тэгэхээр ирээдүйд бэлэн үү та гэдэг бит хоёрын яриад байгаа сэдвийн дагуу гэдэг дахин та бүхнээс сонсож байгаа та бүхнээс асуумаар байна. За дараагийн нэг бас нэг супер асуулт байна. Бид нар технологийн ирээдүйд болохын технологийг сайн талаас нь муу талаас нь ойлгохын тулд тэ бэлэн болохын тулд ингэж хоёр ангилж судлах ёстой юм шиг байна тэ мэдээч энэ эерэг тал нь юу вэ сөрөг тал нь юу вэ гэж. За тэгвэл одоо ирээдүйд одоо наа чин тэ энэ технологийн энэ хурцтай энэ хөгжил бидний сэтгэхүйд бидний одоо тэ амьдралд нөлөөлж байгаа сөрөг талын чинь нэг тэ. За давуу тал бол мэдээж их яагаад вэ гэхээр давуу талыг би илүү ярьмааргүй яагаад вэ тэр технологи гаргаж ирж байгаа компани бол мэдээж бидний давуу талыг хангалттай ойлгуулчихна. А тэгэхээр сөрөг тал нь юу болж чинь бидний сэтгэл зүйд те бидний амьдралд сөрөг талаасаа яаж нөлөөлөх вэ? Наа чи яаж нөлөөлж чинь? Наа чи амьдарч байгаа ард түмэн чиний иргэн тойрны найс нөхдөд яаж нөлөөлж чинь сөрөг талаасаа? Энийг нэг хэлээч хөө. За яг одоо яг энэ технологийн дэвшлийн хамгийн одоо том сөрөг тал хүмүүсийн бидний харилцаа болон хүний одоо өөрийн тодорхой энэ юу гэдэг нь feeling за зинэгчд юу хэлэх юм бэ? За бодол санаа тийм энэ бүх зүйлс ер нь яаж нөлөөлж ийн гэхээр айгүйх одоо маш их хэмжээний ганцаарл гэдэг зүйлийг авчирч ийн гэж За. их болон одоо судлаачдын болон одоо энэ мэрэгжлийн одоо банк хамт олонуудын мэдээлэл мэдээнүүдээс маш их харж ийн л да. Тэгээ энэтэй би бас ер нь бол санал нэг байгаа. Тэгээд тэгэнгүүт өмнө 19-р зууны үед бол бид нар одоо мэдээлэл гэдэг зүйлээр маш дутмаг байсан юм л да. Тэгээд яг угаасаа байсан байх гэж угаасаа л дутмаг байсан байгаа тийм. Одоо байгаа шиг ингээд шууд ингээд Google дээр search хийгээл интернетээс бүх мэдээлэл хүссэн мэдээлэл авдаг ийм боломж ерөөсөө байгаагүй. Мэдээллийн хомсдолт байсан 19-р зуунаас өнөөдөр 21-р зуун давуу одоо юу гэх юм өөр зүйл нь юу вэ гэхээр мэдээлэл илүүдэлт орсон. Тэрний юу гэхээр үнэн худлаа ерөөсөө ямарч ялгаахгүй зүгээр ингээд мэдээлэл бөмбөгдчихдэг бид нарыг. Тэгээд яг нөгөө худлаа үнэн бүх төрлийн мэдээлэл дундаас бид нар яг зөв мэдээлэл олж аваад ингэхгүй болов нөгөө хитрхи олон одоо угаасаа хитрч юм хэмжээнд хитэрсэн бүх зүйлс Самнаасаа халиад гарцсан тий. Тий, яг одоо самнаасаа яг халиад гарч байгаа гэсэн үг байхгүй одоо халиал байгаа. Тэрнээс яг тэр зүйлсээс бид нар юу одоо яг тэр одоо хальж байгаа зүйлийг зөвлөлд ярих юм бол бид нарт одоо ингээд нөгөө өглөө босоод уцаа ухангууд ингээд дүүрэн сааширлт те дүүрэн ингээд энэ зүйлсүүдээр дүүр мэдээлэл авахаар ингээд нэг мэдхэд 30 цаг нөгөө уцаа ухчихсан. Тэгээл нэг юм хэрэгтэй юм шиг ингээд нэг өөртөө болохоор тэр мэдээлэл тэр олон зүйлийг ингээд худлаа баахан бас татвар яваад байгаа шүү дээ бүр албаар одоо татвар оруулчихсан. Тийм fake news fake news зөндөө байгаа. Тэгмэд энэ тархи шал хэрэггүй амар олон хэрэггүй мэдээлэлээр бас битүү дүүргээд байгаа хгүй. Тэгэхээр энэ тархи гэдэг энэ савыч нь бас дээрээс нь бид нар хэрэгтэй мэдээлэлээ зөвхөн аваад хэрэггүй зүйлс хаадаг байх хэрэгтэй болж тарж байгаа хгүй. Тэгээд нөгөө хитрхи их хэмжээгээр нь хэрэгтэй хэрэггүй сөрөг эрг бүх юмыг нэг саван дотор ингэж хальтлан дүүргэж байгаа тал ялгаад байхгүй. Тэг яг ингээд энэ зүйлс маань эргээгээд бид нарыг яг бодит хүн хүнтэйгээ харилцах тэр харилцааг үгүй болгоод тэгээд одоо бид нарын хувьд ганцаарл гэдэг зүйл дэлхийн нийтийн хэмжээнд маш том аюул нүүрлж байна гэж үзээд байгаа юм биш. Тэгээд яг энэ дээр одоо жишээ аваад ярихад энэ судалгаагаар хамгийн сүүлд энэ TFF гэдэг вебсайтн дээр байгаа яг энэ нөгөө ашгийн бус төрийн байгуулгын вебсайт гэж яВДэг. Тэгээд яг энэ дээр болохоор Америк болон Европ одоо яг Английн яг энэ хүмүүсийн ганцаардлын технологиос үүссэн ганцаардлыг судалж гаргасан байгаа юм л та. Тэгээд яг Английн хувьд болохоор UK бол 60% нь одоо яг ганцаардл гэдэг зүйлс аль хэдийн ингээд нэрвэгдсэн. Тэгээд яг одоо уг нь бол ингээд байгаа байхгүй яг уг нь бол connected одоо улам өмнө байснасаа илүү хоорондоо юм яг холбоотой юм шиг хэрнээ тэгж харагдаж байгаа юм шиг хэрнээ яг үнэн бодит энэ байдал дээр
огт худлаа. Тэгэхээр яг энэ нөгөө хийсвэрээр бодохоор бид нар өдөр болгоо ингээд сошиал дээр, фейсбુક дээр, мессенжер дээр, FaceTime гэж ингээд яг нэг утасны цаанаас хоорондоо нэг холбоотой юм шиг л байгаад байна да. Гэтэл яг энэ нөгөө нэг яг бодит өмнө байсан шиг тэгж жинхэнэ холбоо байж чаддаггүй. Амьд харилцаа үүсч өгдөг үү, тэ? Тий, яг үнэ амьд харилцаа. Би ингээ айгүй сонин дутмаг яагаад байна шүү нөгөө үг сонголтон дээр. Зүгээр тий. Жохон. Тий, өмнө нь их сайхан ярьцдаг байсан чи энэ бас айгүй муу зүйл сураад байна. Энэ Америкт хэсэг болсон чинь нэг ойлгохтой айхтар Америктэр мундаг унган хүн шиг биш хэрэгээ. Их хилээ үрч ингээд хальт ингээд зарим өгнүүд энэ жив гэж хэлэх үлээ гэж нэг юм маягшсан биш яг танаасаа ингээд нэг тийм юм болоод байна. Тийм тэгээд яг энэ дээр болохоор саяны жишээн дээр яг энэ англ гингүүд за 60% нэм ганцаардал за ялангуяа 18-аас 34 насных нь илүү төлөх үү 60% дотроо юм ганцаардал өвчнөд бүр яг нэрвэгцсэн. Тэгэхээр бидний үе яваад бидний дүү болон бидний үеийнхэн бүр яг жинхэн ганцаардал бүр яг одоо дийлэх хүн гэсэн үг. За Америкийн хувьд олонгоц 46% нь яг энэ үргэлж ингэж ганцаардал гэдэг зүйлийг мэдэрдэг feeling lonely гэдэг жаах байхгүй. За тэгээ яг саяны одоо энэ насны ангилал бас юм дотроо ороод явчих юм л да. Тэгээ тэгэхээр энэс үүдэл юу үүсэж юм гэхээр мэдээж нөгөө хүн ганцаардаад ирэхээр чинь маш олон сөрөг зүйлсүүд болно шүү дээ тий. Сэтгэл зүй дотор ганцаарсан хүний дотор мэдээж ямар өлегтэй байх вэ? Тэгээд тэрнээс үүссэн одоо амиа хорлолт ингээд муу зүйлс болсон муу зүйлс хийх. За зүгээр одоо наа захын жишээгээр бодоход ганцаардлаас үүсээд одоо сэтгэл голтрлаас болоод юу гэх юм өөр хин нэг найз нөхдөдөө олон хүний дунд байгаа юм шиг харагдаж байгаа хүмүүс татаархах ч юм уу. Тэгээд тэрнээс үүссэн тэр сүрэг энэ бодлууд нь эргээгээд одоо хүмүүс маш одоо муу нөлөө үзүүлэх хэтэрхий жижиг болох ч гэдэг юм уу. Их олон одоо нэрдээ дурдаад ах юм бол их олон зүйлсүүд байж болохоор байна л та. Ер нь хүмүүс өөрснөө баг ингээд яаж байгаа бах тий. Тэгээд одоо энэ нөгөө сүүлд би нөгөө стори дээр тана дэлгөө танаа гэр бүлийг ингээд меншн хийгээд нэг оруулсан байсан шүү дээ. Нөгөө Netflix дээр гарсан кино энэ My Hollow Love гэдэг кино. Тэнгүү тэр кинон дээр бол яг л одоо энэ техник дэвшил маань эргээгээд хүн төрлөختөнд ганцаардал гэдэг зүйлийг авцраад тэгээ бид нар ирээдүч биш яг одоо байгаа хүмүүс юу та найзлаад байна уу гэхээр бодит биш энэ компьютертэй яг хийсүр ертөнцтэй хийсүр ертөнцтэй найзлж байгаа. Тэгээ тэндээс сүүлдээ одоо эцтэй яг энэ бодит харилцаа гэдэг зүйлсээс бүр татгалзаад ингээд яг найз залуу роботсон одоо робот гэж хэлэх юм уу зөвхөн нүдний шилээ зүгээр л харагддаг тэр хийсвэр орчинд байгаа virtual тийм boyfriendтэй болж байгаа тэр зүйлийг ингээ харуулдаг байхгүй тэр кинон дэр яг ингээ харахаар буруутгах гэхээр тэр технологийн төсөл ийм юмтай одоо хийсвэр хүнтэй найзлах гэдэг ингээ хийх гэхээр бас буруутгах болохгүй яа тэр нөгөө бодит одоо яг жинхэнэ яг бодит хүнтэй харилцахаар хүн хүнийг аягүй их ингэж өвдөгдөг юм байна л та бид нар би бинийг амар их одоо юу тийм гинтээдэг өвдөгдөг тийм тэрнээс үүдсэн тэр шарах сорноос хүмүүс илүү одоо зайлсхийгээд одоо сөрөг тийм зүсэндээс зайлсхийгээд яг одоо энэ хийсвэр буюу энэ virtual орчинд одоо тэр нүдний шилээ зүгээд юм уу тэр хүнтэй хамт байж хахад энэ зүйлс бол илүү юу байхгүй шүү дээ одоо хүнтэй адилхан emotional тийм emotion янз бүрийн сэтгэл ийм одоо сэтгэл нэг уурлаад нэг янз болоод ингэхгүй үргэлжлэл чамайг хайрласаар л байна яг л байсан чигээрээ тий. Тэгэхээр нөгөө тэр зүйлд илүү алтаад байдаг. Тэг яг тэр нөгөө одоо ингээд байж байгаа хүмүүсийн байдал төс төсхгүй яг энэ ойрын 3 жилийн дараа ихэд харагдж байгаа тэр кинон дээр зөв бодцоор харуулдаг байхгүй юм уд хүмүүс болго яг нөгөө зүйлтэйгээ одоо тэр virtual орчинд байгаа тэр харагд үзэгдэх яг бодцоор бол харагдахгүй гэхдээ зөвхөн өөртөө тэр харагдаад хамт амьдарч байгаа хамт байж байгаа тэр хүнтэйгээ хамт юм амар аз жаргалтай тэгэл ингээл яг дор бүрний нэг хүн болгон нэг ганц ганцаараа ингэж байж байгаа тэр амьдралыг харуулж байгаа юм тэр их сонирхолтой бас юм байсан. Одоо энийг сонсож байгаа олсууд одоо манай цацагийн хийсэн киног үзэхийг хүсэж байгаа бох. Киноныхын нэрийг нэг хэлсэн хилээд өгч. Netflix руу ороод My Hollow Love гэдэг. Hollow гэдэг нь H O L O
Тэгээд My Hollow Love гэд орон харангуут энэ солонгос киноны төр үздэг залуучууд үзэл бас зүгээр. Би нөгөө солонгос киноныг үздэггүй юм. Энэ кино болохоор нөгөө англ хэл дээр дуу оруулалттай байсан байхгүй юу? Дуугийн зүгээр яг юу ачсан байсан л та. Дуу оруулалтсан л байсан л та. Уг нь бол цаам жүжигчин өөрөөсөн. Тэгээд яг англ хэл дээр байсан учраас ойлгоход илүү амар гэд үзсэн чинь. Тэгээд дээрээс миний яг сонирхдаг энэ сэдвийн тухай кино байс учраас үзсэн чинь бүр үнэхээр яг л одоо болж байгаа бүх зүйлсийг харуулчихсан. Тэгэнгүүт бидний одоо угаасаа одоо бидний дүүнэр хүүхдүүд энэ бүх одоо яг бодит одоо яг амьдарч байгаа тэр ямар байгаа бодит байгаа байдлыг яг тэр чигээр харуулчихсан байсан л тоо. Тэгэхээр бид нар арай жоохон яг нэг дунд зэргийн насныхан болчиход байна те дундаж насныхан болон жоохон ахмаг насны одоо бид нар ээж аав хүүхдийн юм баг насны хүүхдүүд ойлгохгүй ойлгож чадахгүй байгаа бол бас нэг үтхэм болвол аа нэг ийм зүйл тохиолдоод байгаа юм биш үү тийм болохоор энэ зүйлийг нь ойлгоод би яаж одоо энэ орон зайг нөхөж чадахгүй гэж те илүү тийм ойлголттой болох юм болов. Наадах чи айгүй зөв шүү. Одоо ингээд Z үеийнхэн, за тэрний дараагийн Alpha үеийнхэн те эднэртэй хэрхэн яаж харьцаж, эднэртэй хэрхэн яаж ойлголцох уу гэдэг чи ерөөсөө гол түлхүүр нь наадах чи. Яагаад гэвэл эдний үеийнхэн, энэ хоёр үеийнхэн ирээдүйд хүссэн үсээгүй техник технологи энэ юуны хөгжилтөө амьдрал нь салшгүй холбоотой болоод энэ холбогдсон техник технологи нь эдний сэтгэл зүйд ертөнцийг үзэх үзэл амьдралд хандах хандлагт нь маш их нөлөөлнө. Тэгэхээр би одоо дагнага ирээдүйд ойлгохын тулд те энэ техник технологиг би өөр аягүй сан хэрэгэлдэг мэддэг байж би өнөөдөр одоо охиноо 12-тад болоход нь 13-та 16-та болоход нь 20-той болоход нь би тэр хүүхэд юу бодож юу сэтгэж байгааг яг хэмжээнд нь айгуусаа ойлголцож ярьдаг болноо. Одоо ингээл аав ээж нарыг зарим ингээ харахаар ингээ хүүхэд нь 13-та боллоо 15-та боллоо энэ өстө ойлгохгүй энэ одоо ингээл гацаараа ингээ суугаадах юм шилжилтийн нас нь болчоод байгаа юм уу? Яг үндэ тэр хүүхэд чинь дотор нь юу болоод байгаа гэдгийг ойлгохын тулд аав ээжүүдийн гол одоо түлхүүр цаашдын түлхүүр бол энэ техник технологиг өөрсдөө ойлгох хэрэгтэй. Яагаад гэхээр эдгээр чинь амьдралд энэ хүссүүсээгүй техник технологи нөлөөлөөд одоо нөгөө нэг ганцаардлыг чинь одоо шинж тэмдгүүд эхнээсээ эхлээд байгаа байхгүй юу? Z-ийнхэнд. За альфа үеийнхэнд бол энэ бол бүр өшөө илүү төгөлдөрчөөд энэ техник технологийн эн чинь илүү амьдралд одоо нөлөөлөх нөлөөлөлт нь төгөлдөрдөө одоо төгөлдөр болоо тий одоо би өөр ингэ хэлэх гэсэн чинь бор чадахгүй шүү дээ илүү одоо байх суурэ олцсон байчна тий төгөлдөрчөөд тий ийм болчихноо тий тэгэхээр миний үеийн аав ээж нар болон надаас дээд үеийнхэн одоо ойлгохгүй байгаа юм а эн чинээс ойлгож аваарэ гэдгийг л хэлмээр байна. Тийм яг гоо. За тэгээд одоо угаасаа одоо жишээ нь ихний хэсэг дээр би ярьсан одоо яг энэ техникийн дэвшлиг бас сайн талаас нь бид нар амьдралтаа хэрэглэх юм бол сүүлийн одоо ялангуяа одоо энэ коронавирус гашнаас хойш хүмүүсийн нөгөө нэг энэ юу гэх юм нөгөө хоорондоо дандаа юм ойр байдаг тэр харилцаа жоохон алсын дайны болоод илүү их тийм болж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө том ивентүүд, арга хэмжээнүүд, одоо түрүүн хэлсэн спортын NBA-ийн тоглолтууд, энэ том тоглолт дэлхийн хэмжээнд хамрагдж байгаа энэ бүх зүйлсэд чинь эргээгээд нөгөө технологийн дэвшлээр бид нар яг хажууд нь байж байгаа юм шиг үзэх боломжтой. Ямар ч тийш нөгөө олон хүн нэг дор цуглуулад нэг том даалгавар дотор суугаад тийм арга хэмжээнүүд болох зүйлсүүд бараг одоо явандаа бол тийм зүйлс байха болно. Зүгээр гэртээ сууж агаад яг тэр хажууд нь байж байгаа юм шиг тэр арга хэмжээнд оролцоод ингээд мэдээлэл авах, тэр тоглолтыг үзэх, яг л тэр одоо тэр мэдрэмжүүдийг авах ийм боломжтой болчихсон байгаа учраас бид нар бас яг тэр талаас нь мэдээж Монголд бас зөндөө олон залуучууд юм судлаад явж байгаа байх. Тэгээд тэр зүйлсийг бас оруулаад ирэх юм бол заавал ингээд UB passport-ороо цуглараад нэг олоолаа шавж ингэж юм хийх биш. Яг байгаа газраасаа шууд энэ мэдээлүүд авах тийм тэр боломжууд бас ингээд бүрдээд их аятайхан байна гэж хараад байгаа. Тэр тоглолтын үед сая тэр хиний
хим блэ. Fortnite дээр чинь сайн нөгөө нэг бас нэг амар том рэпер тоглолтоо хийгээ үстэй. Fortnite төр. Аа, тий, тий, тий. Тий. Тий, тий, тий. Одоо угаасаа эхнээсээ тий хийгээд эхэлсэн. Тий, тэгэхээр чи эн чи өөрөө ингээд технологи заавал бид нар тэнд одоо тий одоо ингээд очиж үзээд байх шаардлага байна. Тий, заавал Европын Монголоос хүртэл үзэж болохоор байгаа байхгүй зүгээр мөнгөө төлөө. Тикет авлаа. Тэгээд яг Монголд одоо тэр төвшөлтөд юу нэг уг нь ал дэлхийн бүх орнуудад аль хэзээний одоо их одоо ашиглаад хилчсэн байгаа Монголд арай эхлээд арай Монголд одоохондоо арай л орж яг туршилж байгаа. Туршилж байгаа байх. Тийм тэгээд утгахгүй тэр бэлэн болонгуудаа одоо заавал NBA үзэхин тулд Америкт илээд ирэх шаардлагагүй. Lakers-ийн тоглолтыг шууд ингээд тэр шилээ зүгэл ингээд яг A зэрэглэлд хамгийн их нэгний цугаар тоглогчоо яг хажуунаас нь хараад үзэх байхгүй. Тэг юм бол аль хэзээний энэ тоглолтуудын одоо хуваарууд юм уу гараад ийм зүйлсүүд нь билетүүд нь хүртэл ягаад одоо зарагдаж эхлэх ийм одоо боломжтой. Ер нь бол эргэжил гэхэд баг энэ NBA-ийн тоглолтууд ч гэсэн маягаар явагдах тийм мэдээлэлүүд бас нэлээд гарч ирсэн. Энэ коронавирусын бас нэг давуу тал нь энэ техник технологиг бас нэг бүр бүр эрс нэг шат тий апдейт хийхэд бас хүргэж байгаа байхгүй тий. Яг хөө энэний давуу тал нь бид нар энэ хэрэгжиж байгаа техник технологи маань илүү апдейт хийгдлээ. А сул тал нь бид нар илүү хоорондын харилцаа маань холдлоо. Ерөөсөө л энэ байна тий. Би бол яг эндээс тгийж харсан. Гурван зөвлөлийг өнөөдрийн одоо энэ дэлхийд толгорж байгаа одоо хамгийн аюултай гэх юм уу тий. Бид нар аюултайгаас илүү бас одоо анхааруулж биднэрт анхааруулга өгж байгаа гэж харах шаардлагатай болоо гэж бодож байна. Тэгвэл тэр нь бол одоо энэ biomedical гэдэг юм уу энэ биологи хийм биологийн тэ энэ биохимийн юм дан хийм уу юу гэх энэ зүйл бол зүгээр л нэг улсыг хөнөө гэвэл зүгээр байхгүй болгож энэ дэлхийн өвснөөс арчиг гэвэл зүгээр дороо байгаа ч тэ зүгээр ганцхан нэг жижигхэн вирус ийм байхад л тэгэл ингээд тэр нэг жижигхэн зүйлээр тийм ингээд дорно маш гоё юу тийм гоё гişэ маш цэвэрхэн аргаар ингээд ийм аюултай байгаа байхгүй юу энэ ч юм болоо энэ ч нөгөө үн шиг тэгж нөгөө тийм одоо нөгөө буур шидэн байраад ингээд зайддаггүй яаж хийсэн өнгөрцөн хоёр дахь дайн нь олол энэ технологийн дайн тий гурав дахь одоо хамгийн том дэлхийн ертөнд бид нарт тулгарч байгаа аюул climate change буюу нөгөө байгаль орчин өөр цаг агаарын өөрчлөлт гэдэг зүйл тий энэ дээр одоо хүн төрөлхтний үзүүлж байгаа нөлөөлөл юу байгаа вэ гэдгийг маш сайн судлахгүй болов сүүлийн жилүүдэд яг энэ дэлхийн одоо хамгийн хөгжил одоо өндөр хөгжилтэй дэлхийд дээр хамгийн мундаг нэр хүндтэй энэ бүх компаниудын хоорондоо өрсөлдөж байгаа өрсөлдөөний хамгийн гол өрсөлдөх чадвар юу болсон гэхээр эко фрэндли тийм бүтээгдэхүүн гаргаж чадж гинү гэдгээр л хоорондоо өрсөлдөд байгаа. Тэгээ би яг сүүлд болохоор одоо яг 2 сарын өмнө миний жижигхэн хийсэн paper судалгааны ажил дээр болохоор би Ford Motors компани тухай Ford Motors компанид судалж бичсэн. Тэгээ тэрнээр олонгууд ингээ мэдээж машин үйлдвэрлэлээр одоо энэ Америкийн машин үйлдвэрлэлийн тэргүүлэх компани дэлхийн бас одоо топ компаниуд энийг ч тэр. Тэгээ яг ингээд машины зах зээл донд харангууд тэрнээр жишээлбэл яг сүүлийн жилүүдэд гарч байгаа машинууд нь эргээгээд байгаль орчин тэр хор нөлөөтэй байна. Байгаль орчинд хор нөлөө байхгүй юу гэдэг дээр илүү ингэ хоорондоо тийм одоо нэмэлт зүйлсүүд машиндаа хийснээрээ л илүү хоорондоо өрсөлдөж тийм байгаанууд нь илүү ингэж дэшээ нөгөө нэг ахих илүү одоо зах зээл нь илүү өргөн болно гэх юм уу. Тэгэхээр нөгөө Монголын нөхцөлд бас одоо бид нар яг энэ дээр давхар бас хамт анхаарах хэрэгтэй байна л да. Тэгээд би түрүү Netflix гэдэг дээр хэлсэн дээр жишээлбэл Dark World гэдэг яг энэ бодит болсон явдлаас сэдвэлсэн баримтат кино байгаа. Тэгээд тэр их мундаг жүжигчд тоглосон маш гоё кино болсон байсан. Тэгээд бас нэлээд олон шагналууд авсан кино байсан. Dark World гэж шинээр орсон Netflix-ийн кино заавал үзээрэй. Холливуудын том одуудын тоглосон кино байгаа. Тэгээд энэ кинондэр болохоор энд 10 жилийн туршид энэ Америкт болсон бодит зүйлсийг баримттай болгоод юм кино хийсэн байсан ямар зүйлийн тухай байсан гэхээр ингээд яг л Монгол надад харагдсан. Тэгэхээр болохоор яг энэ Вирджиния мужид байгаа голын хажууд амьдардаг
айлууд юм жижигхэн таунд амьдардаг айлуудын амьдралыг харуулсан гэсэн баггүй. Тэнгүүд тэрэн дээр болохоор тэр жижиг таунд байдаг үйл төрүүд химийн бодисоор гэж нөгөө хор газрын хөрсийг бохирдуулаад тэр хавийн гол уул, ус, мод бүх зүйлс нь хохир гэж бохирцсанаас болоод тэндээс өвс идсэн үхэр нь ингээд бүр галзуураад хүн ирж мөргөж одоо мөргөх хэмжээний тийм галзуу солиотой болсон. Тэнд төрж өссөн бүх хүүхдүүд нь ингээд шүдэн хав хар шүдтэй ингээд юм бараа хар вирус дандаа тийм өвчлөл нь бүр салахгүй. Тэгээ яг тэр зүйлийг одоо тэнд төрсэн унган иргэдээс нь ингээд хүсэл тавиад өмгөөлөгчөд хандсан боловч нөгөө эрх мэдэлтэй мөнгөтэй хүмүүс нь нам дараал тэгээ ингээд байгаад байсан. Тэгээ 10 жилийн турш 13 жил лөө тасралтгүйгээр тэр юуны төлөө одоо яг тэр зөв гэдгийг нь батлахын тулд ард иргэдийнхаа төлөө ингэж гэсэн өмгөөлөгч 13 жилийн дараа бүр өөрөө сүнслэг өвдөж бүр юм өрөөлт татгаа болох нь ойлгүй болтлоо. Тэгж ирэх стрессэж тэр ажлыг хийснийхаа дараа тэр олон жилийн дараа яг одоо энэ компани буруу байсан тий байгаль орчноо хайрлаж гамдахгүй байсны үүднээс эргээгээд дэлхий яаж сүрж болохгүй, бидний амьдрал яаж одоо буцаага сүрэх вэ гэдгийг харуулж байгаа тийм кино байсан байхгүй. Тэгэхээр яг тэрнтэй ингээд холбоод бодоод үзэнгүүт бид нар ч гэсэн яг энэ дэлхийн ертөнцийн дээр өөрснийхөө зүгээс бүр хувь хүн ч гэсэн өнөөдөр голын эргүү явсан бол хогоо хаяхгүй их орно одоо өөрийнхөө байгаль орчныг бохирдуулахгүй байхгүй болоод өнөөдөр бид нар байгаль одоо яг энэ миний хамгийн талархалтай байсан хроногийн үеэр талархалтай байсан зүйл юу байсан гэхээр яг бид нар карантин байж ах хугацаанд байгалийн нөө зэрлэг ан амьтад маань ингээ хот дотор орж ирээд яваад энэ чинь Калифорни элейд ойрхон Пасадинагээд автад яг хурдны замын ажил баавгаанууд ингээ явж байгаа юм чи амар хөөрхөн. Тэгээ нөгөө далайн эргээр дүүр ингээ ан амьтад зүгээр битүү гарч ирээд ингээ шоволдаад нөгөө хөөрхөн туулам болоод шинэ гарч ирээд хүн хүнээс ингээ айхгүй айгуу тийм гоё энэ дэлхий ингээ буцаагаад эмчлэгдэж байгаа юм шиг те нэг тийм одоо хүн төрөлхтөн бид нар чинь ямар ихний ингэж нөгөө энэ их орноос их дэлхийгээ сүйтгэж байсан бэ гэдгийг айгүй том ухаар уулзсан юм шиг санагдсан. Тэгээ бас манай цацаа маань яа харахгүй бидний ирээдүгээс яриад байгаа нь ингээд гаргаж ирж байгаа сэтг болгон дээрээс ингээд мэдрэгдээд байгаа байхгүй. Одоо дэлхийн том том компаниуд нэр яг үндэ тэргээр өрсөлдөж байгаа. Дээрээс нь дэлхийн өндөр өндөр хөгжилтэй хотууд хамгийн мундаг хот гэдгээ дэлхийд хамгалахын тулд яг энэ экод сэдв дээр бүгд анхаарлаа хандуулж байгаа. Тэрнээс биш өндөр өндөр байшин барьж байгаа даа биш тий. Юу ч хэр сайн гоё хотоо эко болгож чадсан бэ? Хэр сайн тэнд амьдарч байгаа урсуудтай ээлтэй болгож чадсан бэ гэдэг дээр л өрсөлдөд. Тэгэл тэрэн дээр л дэлхийн номер 1 үнэхээр мундаг хотууд нь харагдаад байгаа байхгүй юу? Яг үнэ. Тий. Тэгэхээр магадгүй яванда бас энэ ингээ цаашгаа ингээ явсаар байгаа л улс их орны хамгийн өндөр хөгжилтэй орн магадгүй яг энэ эко гэдэг сэдв дээр хамгийн сайн анхаарч чадсан, хамгийн сайн эко орчиг бүрдүүлж чадсан орны хөгжил магадгүй 10 жилийн дараа, 5 жилийн дараа хамгийн өндөр хөгжилтэй орн болж хувирахыг үгүйсэхгүй байхгүй юу? Би бол тэгж л бодож байна. Тий, яг гоо. Яг нэ яг гоо. Яг сүйлэнчлүүдийн компаниудын тухай дэлхийн одоо тэргүүлэгч газруудын компаниудын тухай судлахад яг л бүгд л яг энэ нүгээр л хоорондоо өрсөлдөж байгаа зүйлс нь энэ байгаа. Тэгээд дээрэс нь том компаниудын одоо технологийн төвчлэг ашиглаж байгаа бас нэг зүйл нь болохоор ажилд орох гэж байгаа хүмүүсээ яг одоо энэ технологийн төвчлэр авч ийн л та. Яг тэрний ямар учиртай вэ гэхээр жишээ нь одоо ажилд би одоо жишээ нь ажилд орохыг хүсээд MCS GPM Coca-Cola компанид ч юм уу тий. За Google-д ч юм уу би анкета өгөнгөд мэдээж өдөрт ингээд хитэн саяараа хүсэлт ирж байгаа шүү дээ. Тэр дэлхийн тэргүүлэгч компаниуд тий. Тэгэхээр тэр олон сая хүний резюме танилцуулга дотроос одоо маш олон одоо тэр танилцуулга ирж байгаа тэнд техникийн дэвшлиг ашиглаж илүү одоо чинь ярилцлагын одоо утсан дээр чинь ярилцлага байлаа гэдэг автомат хариулагчтай яриад ярилцлаган дээр тэнцгийн бол тэр одоо тухайн ярилцлаганд таныг өрөх тий. Тэгээ тухайн одоо ярилцлага одоо юу гэвэл нийт 1 сая хүн микрала өгсөн байхад тэндээс нэг
100 хүн шалгуулж аваад ярилцлагын цаг тоглоод тэр хүнтэй ярилцлаа гэж бодъё. Тэнгүүд яг ярилцахад тэн дээр давхар одоо яг энэ технологийн төвшлийг давхар одоо жишээ Coca-Cola компани чинь ашигладаг байх жишээний. Тэгээ ингээд одоо намайг надаас илүү сайн мэдэх тэр технологийн төвшил нь яах вэ гэхээр би өөрөө өөрийгөө мдэггүй байж тал магадгүй намайг ингээд одоо тэр машинын уншаад за энэ хүн бол одоо юу гэх нөгөө нэг тэр чинь би үуч хэлэх юм бэ. Хүүсийн тийм одоо сонирхол секси тэр сонирхол юу нь олол илүү одоо эрэгтэй хүн тэдэн хувь сонирхдаг юм эмэгтэйгийн тэд сонирхдаг юм байна гэдэг юм уу. За ижил ижил хөөснөө сонирхдаг хүмүүс байлаа гэж бодоход өөрөө өөрийгөө мдэггүй явж итэл тийм мэдгээ мдэггүй те нэг өсвөр насны хүүхэд явж илаа гэж бодъё л та яг ижил хүүснээ сонирхдаг юм өөрөө ч мдэггүй байж итэл тэр програм аль хизээний одоо тэр хүнийг тодорхойлоод аа энэ хүн бол одоо нүднийхэн хөдөлгөөнөөр хүртэл ингээд бүх зүйлийг тодорхойлох жишээ нэ. Тэнгүүдээ яг тухайн одоо position тэр ажлын орон тоон дээр энэ хүн тохирох уугүй юу гэдгийг илүү одоо яг тэр технологи маань хилж өг. Тэр сонголтыг хийх тэр хүнийг авахгүйг технологи сонгож илүү өгч байгаа байхгүй. Яг нь нэг талаасаа бас давуу л да. Ягаад гэвэл зүгээр яг нэг хин нэг хүнээр сонгогдсон гэхээр тухайн хүний үзэл бодол тэр хүний харж байгаа өнцгөөс шийдвэрлэх магадлал бас айгүй аюултай байхгүй юу. Тэгэхээр одоо чи жоохон арьс өнгөөр ялгуурлагдаж хүн суучаал ярилцлага авч ийлээ гэж бодоход за хоёулаа тань хамтдаа нэг цагаан арьстай шар тэгээд давхар нэг өнгөтэй арьстан ингээд дөрүүлээ ярилцсан дорлоо гэж бодъё л да. Тэгвэл энэ арьс өнгөөр ялгуурлагдаж хүн ярилцлага авч байгаа тохиолдол байх юм бол за Азиг авахгүй өнгөт арьсныг авахгүй гэдэг цагааны шинэ ажилд авчиж юм бэлгүй тийм. Тэгээд харин яг хуу технологийн нэг давуу тал нь бол яг хуу зөв ямар нэг байдлаар тэр хүний хувь хүний тийм ямар юу гаралгүйгээр яг зохиогдсон аллергит мараа явах юм байна шүү дээ. Тэгэхээр илүү шударга. Гэхдээ тэр мэдээжийн хэрэг энэ алгоритм нэг технологи бүтээж байгаа нь бол хүн учраас тухайн бүтээж байгаа хүмүүс маань өөрийнхөө тэр юг одоо сүүлийн жилүүдэд яг энэ нөгөө нэгэн одоо шүүх урал янз бүрийн одоо өргөдөл бичих цалх хүсэлтүүд их олон зүйлсэд бас гарч байгаа сөрөг талууд гараад иргээд байгаа байхгүй. Тэгээд тэрний үг гэхэд тухайн одоо технологи алгоритмыг бүтээж байгаа хүн өөрөө тийм ашигны ялгуурлалтдаг хүн байж байгаа. Тэрийгэ тэр алгоритма хийхдээ шингээгээд өгчихсэн байвал яах юм бэ гэдэг тийм бас юм асуудлууд гараад байна гэж бас харж исэн. За бид хоёрын ярилцах цаг маань бас өндөрлөх тийш хандж байна. За тэгээд одоо өнгөрсөн хугацаанд сонсож мэдсэн зүйлсүүдээ эргээгээ та нэг бодоод үзээрэй. Мэдээж энэ өнгөрүүлсэн хормыг болвол одоо мэдээж үр бүтээлгүй өнгөрөөгөх байх бас ингээд толгоонд ёнг гэж орж ирэх тийм бодлуудыг сэтгүүдийг бүтээр хөндөж авч ярьсан баха. Тэгээ өнөөдөр сэтгэв болвол ирээдүйд те бидний юу хүлээж ийн за сэдвэн нь бол технологиг бид хоёр хөндөж авлаа а ирээд бид хоёрын энэ ярьсан зүйл дээр сонссон та бэлэн үү гэдэг зүйлийг бас асуумаар энэ дахин а тэгээд подкастын ихэнд цацаан маань хэлсэн шүү дээ нэг сэдвийг зүгээр дурдаад өнгөрье гэх те тэр хугацааг одоо олгож байна те яг юуг бас бидэнд бонус олгож хэлэх гэж байна вэ а за За би тэгвэл тэрэн дээр нь юу яа гэж бодож байна. Одоо яг энэ за энэ нь бол яг бүр яг энэ саяны одоо хоёлаа ярьсан сэдвүүдтэйгээс арай ондоо шүү дээ. Арай өөр тийм. Яг тий арай өөр. Яг энэ нөгөө карантин дүнгүйч эхлэнгүүт яг Харвардын сургуулиас болохоор ингээд онлайн хичээлүүд дээр авсан бас амьдрал арай хэрэгтэй байсан зүйл юу байсан гэхээр за карантин ингээд болж хэллээ. Гэртээ байгаад энэ хугацаанд өөрийгөө өөртөө хэрэгтэй юм төлөвлөгөө план гаргаад яагараа гэдэг ингэж зөвлөсөн зүйл нь их айтайхан санагдсан зүйл байсан гэхээр хүн ер нь ол нэг альва зүйлийг дор хаяж 90 өдөр хийх юм бол тэр нь яг хүний яг байнгын юм дадал болох тийм дадал зуршил болох магадлал маш өндөр болт юм ээ л та. Тэнгүүд цаа дараагийн 90 хоногтоо өөртөө юм төлөвлөгөө гаргаарай гэдэг сургуулаас хамгийн их их өгсөн надад айгүй таалагдсан. Тэгээ тэр нь одоо тааж энэ өвч англаар хэлчихсэн. Тэгээ хараад юу яа. За энэ 90 өдөртөө болохоор шинээр эхлэх 3 ингээ баг нь одоо тэмдрийнхээ тэмдрээ
тэмдэглээд сайхан бичээд шинээр хэвлэх, зогсоох, үргэлжлүүлэх гэсэн гурван хэсэг цаасаа хуваагаад шинээр шинээр эхлэхдээ за одоо яг энэ карантин үе ер нь бол нэг ойрын нэг жил хоёр жилтэй бол яг нэг иймэрхүү байдлаар үргэлжлэнэ шүү дээ. Гэхдээ бүр вирус бол тэр чигтээ арилж устж үгүй болтол вакцины гартал бас нэлээд хугацаа болно. Тэгэхээр яг ийм үед та цаашдаа шинээр илүү одоо өөрчилж өөрийнхөө амьдрал шин зүйлсүүд юу ихийг шаардлагатай юм гэдгийг маш сайн бодож үзэх, түүнийг эхлүүлж одоо төлөвлөх чагсаалт гэсэн үг. За тэгэнгүүт шин зүйлсүүд сурах. За хоёр дахь хэсэгтэр нь зогсоох гэнгүүт одоо өөртөө шаардлагагүй яг карантинлаад ингээ үзэнгүүт бидний амьдрал юу чухал юм бэ? Бид нар илүү юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэдгийг бас нэлээ ойлгож авсан байх гэж би бол хэвээр бодож ийн хүмүүс. Чинь үргэлжил завгүй ажил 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 гэж нэг л их завгүй өдржингөө өнгөрдөг байсан болол карантин байх хугацаанда бид нар илүү ихээр гэр бүл гэдэг маань ямар чухал юм бэ? Тэ бид нар нэг нэг нэгэ хайрлаж хамтдаа байх энэ дотн байх цаг хугацаа ямар нандин юм бэ? Энд илүү их одоо цаг хугацаага өгсдөө байсан байх штэ гэдэг зүйлийг бас илүү ойлгож авсан баг. Тэгэхээр өмнө нь байсан жишээлбэл одоо шал хэрэггүй юмд амар их мөнгө үрдэг хүүхнүүдийн хувьд бол жишээлбэл тий баахан шопинг хийгээл шаардлагатай биш зүйлсэд маш их хэмжээний мөнгөө үрэх, цагаа зарцуулах байсан бол өнөөдөр одоо тэр зүйлсээ стоп гэдэг хэсэг дээрээ за хэрэггүй зүйлс судалдаж авах энэ зүйлсийг алга болгоно. Ийм ийм зүйлсүүдийг зогсооно гэж стоп хэсэг дээр. За continue гэдэг одоо дараагийн үргэлжлүүлэлт хийх гэдэг хэсэг дээр бол юу гэдэг нь хичнээн гэртээ байсан ч гэсэн стил одоо workout хийгээд дасгал хөдөлгөөнтэй аль болох өөрийгөө ингээд ирчтэй хүчтэй цаашаа өөрөөр одоо гэрийн нөхцөлд би яаж хийж болох уу гэдэг ч юм уу тийм. Ингээд үргэлжлүүлэн энэ зүйлсүүдийг яг шинээр юу хийх вэ, юу зогсоох вэ, ямар одоо болохгүй зүйлсээ зогсоох вэ, цаашаа юу үргэлжлүүлэх вэ гэдгээ бодоод хийгээрэй гэдгийг зөвлөж исэн. Тэгээд би энэ дээр нэмэлтээр бас хэлж өгмөр байгаа зүйл нь онлайнаар бүх зүйлсэд одоо Монголд бол бүр яг ингээд хүчээр шууд бүх зүйл ингээд онлайн хөлбөр шилжээд энд ч гэсэн зарим сургуулиудын хувьд тэр болгоныг онлайн гэдэг сонголтууд байдгүй байсан бол одоо бол хүчээр бүх сургууль онлайн болчихгоо онлайн ангиуд авахын гоё одоо давуу талыг нь харах юм бол маш олон гоё боломж гарч ирж байгаа тийм. Энэ утсан дээрээ EDX гэдэг application татаж аваарай гэж зөвлөх байна. Тэгээ энэ EDX гэдэг энэ application яадаг вэ гэхээр Harvard, MIT, Stanford, Oxford гэдэг энэ дэлхийн томоохон бүх том ихтэй сургуулиудын курсууд онлайнаар байж байгаа. Тэгээ эндээс сонголт хийгээд зарим курсууд нь үнэгүй байгаа. Зарим нь зааныг $50, $70 төлөөд тэгээ сертификаттай юу сургуулаа төгсөх, төгсөөд сертификатаа шууд ингээд онлайн төгсний дараа шууд Монголд хүлээж авах юм боломжтой юм гоё ангиуд байдаг шүү. Тэгэхээр EDX гэдэг энэ аппликейшн маш гоё учраас энэ дээр ороод үзээрэй. Тэгээд вебсайтаас нь хэрвээ үзмээр байгаа бол онлайн дундуур зураас learn гэд learn нөгөө сурах гэдэг тэгээд CIG Harvard Edu Harvard CIG Edu гэдэг энэ вебсайт руу ахын бол бас Harvard-ийн үнэгүй одоо сургалтууд эндээс бас авч болох их олон гоё хэрэгцээтэй ангиуд сургалтууд энд байгаа. Тэгэхээр таны одоо энэ вебсайт онлайн дундуур зураас learn CIG Harvard CIG Edu гэдэг энэ вебсайт руу ороод үзээрэй гэж хэлэх байна. Тэгээд ямар ч юм техникийн одоо энэ 900 амьдарч байгаа бидний хувьд бас яг энэ амьдралтаа тийм хэрэгтэй талаас нь мэдээж илүү хэрэгжилж сайн талаас нь илүү суралцж мэдхийг илүү мэдээж хүн болгон хичээж байгаа бах. Тэгээд за хувь хүмүүс тал дээр ингэж хэлээд өгсөн бол Монголын одоо компаниудын хувьд би илүү төлөхгүй одоо өөрөө би телевиз, радио гэдэг медиа чиглэлд ажиллаж байгаа учраас яг тэр чиглэлийн компани салбаруудад нэг зүйл хэлмээр байна. Тэр нь юу вэ гэхээр сүүлийн жилүүдэд энэ одоо яг энэ дэлхийн технологийн хөгжил өндөр хөгжиж байгаа улс орнуудын хийж байгаа сурталчилгаа гэдэг зүйл нь тэрэндээ маш их одоо өөрчлөлт хийж байгаа байхгүй юу. Тэр яг өмнө байсан үе шиг ингээл нэг хоёр найз хоорондоо ярьж байгаа юм болол өө тийм үү тэр ёстой гоё газар байлаа шүү дээ. Өө тэгвэл хэрэг чинь би очиж үзье гэдэг тэр нэг рекламыг болоо ч тий. Хоцрогдсон тийм нөгөө байд нэг балаа юм а хэдэн жил авч явах гэсэн юм бэ. Одоо жоохон өөрөөр сэтгэл одоо хамгийн гол нь одоо жишээ нь технологийн төвшлийг ашиглах гэдэг маань жишээ нь энэ дээр одоо яг тухайн таргет хийж байгаа ямар хүмүүс
таны тэр сурталчилгаа хүрх гээд байгаа юм бэ гэдгээ судлаад тэр хүмүүсийн хамгийн их одоо сонирхолтой сонирхож байгаа зүйлсүүд дээр нь тулгуурлаж технологи одоо энэ сурталчилгаануудаа хийж байгаа. Жишээ нь түрүүн одоо ярьсан тэр нөгөө Coca-Cola гэдэг компани жишээлбэл сурталчилгаагаа яг хүмүүсийн яг тэр оо сонирхол дээр техникийн дэвшлийг ашиглаж хийдэг байхгүй. Тэгэнгүүт яг л түрүү ярьсантай адил одоо жишээ нь ижил хүмүүс нь залуу байлаа гэж үүдээ хос байлаа тий. Тэгэнгүүт тэр хүмүүс мянган гой хүүхэн бикинитэй далан дээр гарч ирж энэ кока-кола аваарэ гэж сурталчлах биш. Тэр хүмүүсийн хувь хүлээж авах нь юу байх вэ? Гой өөр одоо ижил тийм гой залуу ингээд барьж сурталчлах юм бол зүгээр ингээд энэ гой шүүгээд ингийн тийм сурчлага их юм бол илүү хүнд хүрч байгаа байхгүй. Тэрнээс чинь заавал олны танил од тийм гой сайхан биетэй хүүхэн байгаад одоо тийм зүйл явахаа болцсон. Тэгэхээр хуучны нөгөө л байдаг нэг үлэг болсон нэг хідэн модель хідэн юм хөөрхөн сайхан царайтай гэсэн октод оруулаад байх биш. Тэр хүрвж байгаа тухайн сурталчилгаа ямар хүнд хүрэх вэ гэдгийг маш сайн тооцоолоод ингээд яг энэ техникийн дэвшлийг давхар ашигласан гой одоо энгийн тийм хүмүүст хүрэх тийм сурчилгаануудыг энэ дээрээ бас шинжилэл хийгээсэ гэж айгүй хүсдгийг. Тэгээд өнөөдрийн хөдөлгөөн надад бас яри гэхээр бас айгүй олон зүйлсүүд ингээд бүр амар олон юм байгаа дээр л та. Тэгээд хитрхийн олон учраас хойлоор өгөөс ингээд шатаараасаа баг багаар нь яриад явъя гэсэн болохоор. За баярлалаа. Тэгээд ярьж дуусахгүй. За энэ бол дөнгөж эхлэв. Тэгээ бит хоёр бол бас зөндөө сэдвүүдээ бит хоёроо одоо энэ та ирээдүйд бэлэн үү те энэ сэдвийн хүрээнд ярих одоо зөндөө олон юм юу байна одоо цонх гэх юм удаа нээх тэр цонхууд бол байна. Өнөөдөр бол бид зөвхөн техник технологийн цонхыг л нээлээ. Гэхдээ тэрийгээ 100% бас ярьсангүй энэ бол ингээм амсуулаад зөв одоо part 1 гэх юм уу тэгээ орхи дараагийнх нь магадгүй боловсролын энэ салбарыг те ирээдүйд боловсролын систем яаж өөрчлөгдөх вэ? Яг хаашаа явах вэ талаар ярьж болж байна. За өөр ингээд цаашаага хүн төрөлхтний талаа бидний амьдрал ирээдүйд юу болох вэ талаар ярьж болж байна те. Тэр энэ ингээд цаашаа ингээд яригдах юм одоо сэдвүүд байгаа. Тэнийг алгасахгүй та бүхэн сонсоорой те. Тэгээд цацаа битүүр бас нилээ их одоо подкастууд ингээд өргөжлүүлж хийхээр одоо ингээд ярьж төлөвлөж байгаа. Тэгэхээр юм гэдэг чинь бас ингээд ээлжтэй цэгцтэй ингээд баг багаар ингээд хийхгүй бол бүгднийг нэг доор ингээд чихээ нөгөө л нэг төрөний хилдгэр ингээд савнаасаа хайлаад хүнд үлдэх юм нь маш баг байдаг учраас бид хоёр өнөөдрийнхөө энэ подкаста эхний энэ дугаараа энэ төрөд өндөрлөе. Дараагийн одоо сэдв хэрвээ химэн бэлэн бол тэр сэдвээ хоёлоо хилээд дуусгах уу эсвэл бол одоо яг нууц хിവэр нь үлдээх үү чи юу гэж бодож байна? За дараагийн сэдвийг хоёлаа тухайн үедээ зүгээр ярьж байгаа бол арай илүү гоё юм болов гэж бодож байна. А ер нь бол үүсэ ярилцах тийм бүх сэдвүүд сонирхолтой байна байх гэж бодож байна. Тэгээ хамгийн сүүлд нь бас яг нэг бодож исэн зүйлээ хэлээ. Тэр нь одоо яг ялангуяа бид нар одоо яг энэ подкаст ялангуяа сүүлийн үеийн YouTube дээр гарч байгаа нэвтрүүлгүүдийг бол залуучууд илүү хүнддэг шүү дээ тий. Тэгэхээр залуучуудын мань хувьд ялангуяа дүүнэрийн мань хувьд айгүй их ингэж нөгөө асуудаг зүйл нь би яах вэ, ямар мэрэгжилтэй, ямар зүйл эзэмших вэ тэрийг айгүй их асуудаг. Та эдээс бас дандаа асуудаг байхгүй, надаас бас байн асуудаг байхгүй. Тэгэхээр энэ дээр би одоо яг шууд ийм мэрэгжил гэж сонгох гэхээс илүү эхлээд өөрөө өөрийгөө танихд илүү цаг зааваа зарцуулаад өөртөө дуртай зүйлээ олж мэдхэд илүү их цагаа зарцуулах нь хамгийн чухал санагдчихж байгаа. Тэгээ сүүлийн үед одоо яг энэ зүйлстэй холбогдуулаад их олон янз янзын зүйл судлал яваад байна. Тэрнгүүт одоо бид нар өөрснийхөө одоо Азиудын ялангуяа Монгол гэдэг тийм энэ давуу тал болох зүйлсийг би айгүйхэн ингэ судалж үзэх гэж Аз хүмүүсийн бас давуу талыг мэдэх гэж бас их хичээгээд байгаа байхгүй. Тэрнгүүт энэ дээр одоо жишээ нь бид нар хаана төрсөн, хаана өссөн, юу идэж байгаагаас хүртэл хамаарад бид нарын одоо бас орнуудаас ялгарх гэр зүйлсүүд нь бид хоорондоо өөр өөр байгаад байгаа нь энэс бас маш хамааралтай байгаа байхгүй юу. Яагаад Европ болон яагаад Ази орнууд өнөөдөр IQ-ын буюу одоо энэ оюун санааны чадамж нь маш өндөр байдгийм бэ? Өнөөдөр
Монгол улс бол дэлхийд 8 дугаар байранд ямар ч байсан сүүлийн одоо дэлхийн нийтийн хэмжээнд IQ-гийн түвшин дэлхийн 195 орон дундаас 8-д орсон ийм өндөр IQ-д явж байна тий. Тэр нь дотор энэ дэлхийн топ 10 улсыг нэрлэхэд дийлэнх нь Ази улс орнууд байж байгаа жишээ тий. Тэгээд тэгэхээр чи бид нар Аз гэдэг энэ байшил дээр Аз төвд төрсэн тэр тухайн байшил дээр төрсэн давуу талаа сайн судалж үзээд дээрэс нь идчих байгаа хоол хүнсэндээ хүртэл маш сайн ингээд бидний идэх зүйлс хүртэл бидний юм ухаалаг байлгаж байгаа хгүй. Тэгэхээр заавал одоо гадны орн гэхээр л мундаг гэж Америкийг шүтэж бишрээл, заавал Европ гэж Англи гэж шүтэж бишрээд байх биш. Өөртөө өгөгдсөн биднэрт өөрт байгаа тэр давуу өгөгдлүүдээ илүү таньж мэдээд тэрэндээ илүү их одоо цагаа зарцуулах юм бол цаашаа илүү их одоо хөгжих одоо магадлалтай гэж бол хувьд хараад байгаа. Тэгээ яг энэ дээр нөгөө өмнөх дугаар дээр одоо хитэн сар төрснөөс шалтгаалаад спортын хүн болох үгүй хүртэл бас нөлөөлж байгаа гэж хоёлаа ярьж байсан шүү дээ. Тэгээ тэрэн дээр тэр одоо ном яг миний урд энэ байж байгаа л да энэ Outliers гэд. Энэ ном хэрвээ Монголд орчуулагдсан бол энэ номыг авч заавал уншаарай. Тэгээ энэ дээр бас яг гардгийн одоо нөгөө дуртай зүйлээ өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ ямар нэг зүйлийг яг 100,000 цаг хийхэд тэр зүйл тэгэхээр заавал ер нь ол амжилт олдог тодорхой хэмжээнийгээд. Тэгээ энэ дэр жишээ нь Beatles самтлаг Bill Gates, Microsoft гэсэн тийм тэгэнгүүт Bill Gates ингээд жишээ байдаг байхгүй юу? Яг оо 100,000 цаг гэж тооцоолохоор хүн өдөрт 3 цаг зөвхөн зарцуулах юм бол 5 орчим жил байдаг биш 9 жил. Өдөрт хэрвээ 3 цагийг яг өөрөө дуртай зүйлдээ зарцуулаад байгаа юм бол 9 орчим жил одоо яг тэр зүйлдээ ингээд зарцуулна гэсэн үг. А хэрвээ ван дуртай зүйлээ яг олоод авчаад тэрэндээ зарцуулгын цагаа ажил хийж байгаа яг нэг бүр ажил болгоод тэг өөрийнхөө сонгосон мэрэгжил ажил сургууль болгоод тэрэндээ яг ингээд өдөрт 8 цагаа зарцуулах юм бол нэг 5 орчим жил босны дараа бол амжилттай болно гэсэн. Тэгэхээр яг эндээс гарч байгаа яг эцсийн гаргалгаа бол альваа хийж байгаа зүйлтэй тууштай мэдээж хэрэг дуртай зүйлээ хийжсэн ч гэсэн ер нь ихэнхдээ дэгдэж дуртай зүйлээ хийх юм бол алдаж хийж байгаа юм уухай мэдрэмж авахгүй гоё байдаг гэж тий. Тэгтээ дуртай ч гэсэн заримдаа бидэрт хэцүү үе зөндөө гардаг гэдэг үгүй шээ. Шалтармаар буугаад өгчмөр. Тэгэхээр дуртай зургуу ямар ч зүйл хийжсэн тэр нь дандаа жагталтаа байна гэж юм байхгүй. Тийм учраас яг өөртөө зориг тавиал тууштайгаар альва зүйлийг хийж үзээд өөртөө энэ 100,000 цагийн дүрэм гэдэг байдлыг бол одоо ингэ маш олон батны судалгаагаар батлагдаад байгаа учраас энэ дээр одоо тэр зүйлтэй тууштай байгаа зүйлээ чи тэг юм бол заавал одоо үр дүнд хүрнэ гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. За ингээ өнөөдрийнхөө подкастыг энэ түрээд өндөрлөе. Дараагийн 2-р хэсгээр бас нэг цоо шин сэдвэр битээр дахин ярилцах болноо. Ингээд мэдээлэл өгсөн цацаатаа маш их баярлалаа. За тэгээд дараагийнхын судалгааны ажилд нь амжилт хүсье аа. За маш их баярлалаа. Тэгээд сурч мэдж байгаа зүйлсээ хуваалцахад минь тус болж ингээ миний гүүр болж хамтдаа ярилцж байгаа танд маш их баярлалаа. Тэгээд бас үзэж байгаа залуучуудтай бүгдэнд нь их баярлалаа. Та нар манаас өөрсдийнхөө санал бодлыг дээ энэ үзэж байгаа бичлэгнүүдийн доор бас ингээ бичээд үлдээх юм бол комент хийхийг бол бас их уншдгий шүү. Тэгээд өөрсдийнхөө бас хамлаа хэлээд энэ дээр бол би ийм бодолтой байдаг. Би ийм зүйлийг сурч судалсан байгаа. А ийм зүйлийг сурч мэдсэн ч гэдэг юм уу. Ингээд бусдтай бас хуваалцаад бид нэг нэгнээ дэмжиж, нэг нэгэндээ л өгөхгүй болол бид нар цаашаа одоо нөгөө хамтдаа ингэж хөндлөлт дэшийгээ хурцтай гарахгүй бол бид нар нэг нэгээрээ яваад манай улс тийм хурдан одоо бусд орнтой адилхан хөгжихөд хэцүү байхгүй юу? Тийм учраас энийг маш сайн ухамсарлаж бусдруу илүү харах биш бас илүү байгаа юм ийм байна тийм байна гэж сөрөг талаас нь харахгүй ш хамтдаа юу хийж бүтээх үү гэдэг талаас илүү хамт сэтгэл гэж хэлмээрээ. За баярлалаа.